харагддаг. Үдшээр өглөө чухсан шандас суудаг. Айлын жаахан борхуу хөхөлтэй мэрэгнийг зүүдэлж ардаг 8 шаргыг тэнгэрийн заасаар хөөцөлдөж ажнаа хүлгийн сонорт мянган туурайн чимээ хоногшход аригтэй хөхөр хөцсгийн уртын дуугаар шаагдаг. Ариун дээж цасал хүлгийн үсийн хоёроор медалгаж алтан нар намандан энхийн дулаан хайрладаг. Аяа миний их орны зүүн цагаан өглөө алг дэлхийд ижлэн үгүй мөнхийн тэнхэр өглөө. Санаасад ихэн цүү тагнаад амтэрдэж зажихны нүцгүрийг залхихад аг хоолоо дарагдсан бор тал минь тэргэл сарн туулж барлгүй хээр хондог тэнгэрийн шивтэр буур тал минь. Нандин эрхэмсэг эгэл бариглийн пoj нар хур царайчилсан газрын цайтай хормой. Тэнгэр хийчиж анх намайг төрөхөд торох шиг зөөлхөн байлаа. Жаргал зовлон хоёрыг амтж итгэж баяр гүнгийн нүрэнцаа чулуун дээрсэн тусаахад эрхүн шиг нуруутай байх шиг эргүүч над руу тусан хатуугаас хатуу байлаа. Тоглоом бэлчээрээс эхлэн тоглоом дэлгэсэндээ чи намайг эрх болгосон. Туулсан зуунуудын гашуун сургамжийг хөж зүрхлээгүйдээ чи намайг гинэн болгосон. Хөрөөний шиг алсын намхан усын чинэрэг хөх гадын дүр шиг эр тулаан өргөд намайг бадрангуй болгосон. Сайхан чиний гандах хэлэгдэх хоёр сартай шөнийн чин чимээнд зангирах цагаан аялгуу намайг уйхан болгосон. Нутаг усны минь хаяа өлдийцээ түмэн нуур тойрны чин ширхэг чулуу бүхэн намайг хүн болгосон. Аяа их хорон Атар хэр нутгийн мачны хотын гэрийн нэгэн өглөө амгалангаас амгалан ихсвч даалдуун чанарт их оргидун үлсэн сэтгэлийн гүн чингээжээ. Хэрийн нугад зөргөмсөн адуун зүрх сайдын дэдэн дээр шамтсан бүсгүйчүүд нар үл салхины таргурваар өдрийг шинжийг багцаалан алсын бараа харуулж хийсэн адуу шир төмөр баруун бүрхийн ам чондон гон зүргийн бэлчээр өнөөдөр түмэн адууны тоос тунаглан хүлгийн туурай тачигнаж гурван сумын золбот залуус уралдан наадна гэдгийг мэдээгүй юм шиг тавин байсан. Адууны төрүүч ирж яваа харагдана. Гурван сумын морин дэрмий залуус маань өгтөн учран танилцаад эрцгээж явна. Дүн сумын залуус улсын шар, Эрдэнэсэн сумынхан цайвар цэнхэр, өндөр ширээт сумын баг засан цагаан бүрх тавьцааж урд талд нь онцлог тэмдэг хатсан нь бас таниа. Орон чуулсан үзэгчид адуучид морины хорхооснууд тэднийг алга ташин огтон авлаа. Принцессын дэмэртэй, Тэнгэрийн сүлжин дэхэмэртэй зон олон минь ээ. Үзэгч таавахны өмнө морьтын залуусын нэгэн их цуглаа хурц тодроод байгааг харж байна уу? Энэ цуглаан, энэ наадам, энэ тэнцэн Түвэн дүн сумын баруун бэлгийн амн Монгол улсын хамгийн олон адуутай Чондон баян алтан цоцоо ян дээрээс энэ тэнцээ эхэлж байгаа юм. Бид тэнцэнэ алтан жолоо хэмээн нэрлэж байна. Алтан жолоо хэмээсний учир гэвэл монголчууд асрын өмнө
ардаг хурдан хөлгийнхөн алтан жолоог нөргүүлдэг уламжлалтай байлаа. Энэ үүднээс алтан жолоо хэмээн нэрийгдсэн морьсон залуусын тэмцээн уралдаан эндээс эхэлж байгаа юм аа. Та бүхэнд манай уралдаанд орох багуудыг танилцуулах гэж байна. За Эрдэнэ сумын мөнхө цахлагчтай морьсон залуусын баг. Өндөр ширээс сумын хамбол цахлагчтай морьсон залуусын баг. Лүн сумын алтан цүх хаглагчтай морьсон залуусын баг. Ийм гурван баг манай өнөөдрийн алтан жолоо тэмцээнийг бүрдүүлж байгаа юм аа. За алтан жолоо уралдаанд нэвтрүүлгээ морьсон залуусыг шүүхээр бас л морьснууд тодроод байгаа юм аа. За энд Монгол улсын авраг малчин Монгол улсын хамгийн олон адуу тоолуулсан Чойндонга. За Лүн сумын багийн засаг дарга Цэрэн хаан сан цуйм малзууч сүндүү эрдэнэт нарын манай өнөөдрийн морьсон залуусын уралдааныг шүүхээр бид бодоод байна. За манай тэмцээний анхны тэмцээн болох морь уургалах тэмцээн одоо ихэд цөөхөн хором үлдээд байна. За энэ тэмцээнийг эхлэхийн өмнө бид гурван баг маань Монгол уламжлал ёсоор аль нь одоо тэмцээнийг эхэлж явах уу гэдэг одоо азаа үзэж ингэж шатах юм аа. За энэ бол уламжлал ёсоор манай морьсон залуус айраг зүгнэгчөн хуруудын бай гаргадаг энэ уламжлалыг барьж хуруудаж чадах гэж байгаа юм аа. За ингээд үзэгчид манай морьсон залуус тэмцээнд оролцож байгаа морьсон залуус бүгд морь уургалах талбай руу зорцгоё. Гурван багийн залуус маань алтан жолоо мөнгөн цолбоор яргаа төшөөрхнэн бэлэгт нэрлсэн гурван зэргийн бооцоод шагналын төлөө өрсөлдөх юм аа. Тэд морь уургалах, хангал бүлгүүлэх, тогшуурах, чонцохох, ганцэг мэлах, айцуу барих зэрэг 6 тэмцээнд оролцох юм аа. Чойндонгийн адуу сүргийн алтан мөрөн дээр болж байгаа тэмцээний морь уургалах монголчуудын хамгийн игдэгтэй сонирхолтой сайхан энд тэмцээн эхлэхэд бэлэн болоод байна. За морь уургалахаар Лүн сумын алтан сүх, ширээс сумын гам, өндөр ширээс сумын гамбол, Эрдэнэ сан сумын Баатар сүрэн зэрэг одоо морьсон залуус энд ирээд байна. За тэгээ монголчуудын одоо уламжлал ёсоор гурван залуу маань уургалах морь, уургач морион шодож одоо хэн одоо морио сонгохоо шодож үзэж энэ тэмцээнийг эхлэх гэж байна. Ур бэрэ сэрхэн тэмцээний анхны шалгуур Лүн сумын баг хошууж хэлжээ. Одоо адууш Чойндонга хагасмын агтнаас уургач гурав эмнэг хангал гурвыг зүссэн заана. Лүнгийн алтан зүх уургач мөрөө эхэлж сонгох хаттан болжээ. За алтан зүх маань ганц шарга мөрийг уургачийг сонгосон байна. За уурлагчтай хүрээ азаргыг уургалахаар ингэж яаж уургаллаа. Нэлээд олон суух гэж оролдож байгаа боловч чадахгүй байна. За хүрээ азаргыг тариг сайтай юм шиг байна. Дахиж суух гэж байна. За энийг бол багийн залуусын шургуулж өгөхөөр зүргийг одоо хэмжиж яаж байгаа нэг шургуулад дараа нь яах юм бол өөрөө хөөж уургалах ийм учиртай юм аа. За уургалаад хүрээ азаргыг тогтоочихлоо. Одоо ноцн бүлгүүд нь дараагийн энэ тэмцээнүүд маань үргэлжлээд эхэлж байгаа ноцчихлоо. За энд багийн гишүүн алтан гэрэл эмнэг хангал дээр сул мордохоор
ирсэн байна. За ингээд өдөр та охин алтан гэрлийн бууралдтэй хүрэн азаргыг боловсыг нэг хардаа. За уурга татгаж байна. За энд та охин харж байгаа нэг уурганы өдөр хугарахаа дахиад нэг уурга тавиаж байна. За энэ бол хүрэн хангал бол бас л нэлээд ороо нэг хангал гэж нь харагдаж байна. За болихыг харъя ч юм. За нэлээд хөөж баригдсан учраас болих амжсангүй. Эртний буурал домогт хүмөр хоёр анх учирсан бай, учир сайхан, ухаан сайхан өгүүлсэн нь нэг идэв. Монгол хөлсийн их өг болсон хан харангүй хэмээх баатардаг үед түүний унаа болох эрдний чон хөрмөр нь сахиурцгаан хадыг цуудасан гарч ирсэн гэдэг. Газар ихтэй тусдын унаа хэмээлтийг нэгэн удаа энэ ажээ. Бас нэгэн туйлсад 8 хүчтэй 80 тухай бийтэй найгал чарга морийг Тэнгэрээс бууж ирсэн гэдэг. Гурмсын хүлэг гэдгийн учир тэр бойжаа. Ийхүү хүлэг морин носхаа баргуусын анх учрахад хүүтүүнийг бугуйсан ас гинэ. Хүлэг морин зүтгэхээрээ зүтгэж гин 10 уулыг давуулан самнаж гин. 10 морныг гасан самнаж гин. Алтан бичгийг тойрон зүтгэж гин. Аргин далайг дуулан зүтгэж гин. Арга чарга бараад ард тийшээ эргэж алг нүдээ халиаж байж аргас борхууд гэж гинэ. Чи тэмэл сайн гэрийн бол над дээр морд би бодихын чинээ бодгий чи тогтхын чинээ тогт гэж үүч мордож гин. Эрдний чон хөрмөр дээшээ хөх тэнгэрт гарч од тойлон бүлгэж гин доош хөрс дэлхийд бууж үндэс тоолон бохож гинэ. Ноцхаа борхууч тогтхын чинээ тогтж гин. Ийхүү эрхүн хүлэг мөр хоёр бие танин олж сүмэн жилдээ нөхөрсөн гэдэг монголчууд салхисын ярьсаар иржээ. Үлгэр үнэн болохын нэгэн жишээ энэ буюу дашхан дүгүүлэхэд мустанг хэмээх зэрлэг адууг гаршуулах гэж мустангэр хэмээгдсэн морины хорхоосон залуу одоо ч хөөцөлтөөр яваг кану туужаас бид үтсэн үлгэр. Гэтэл монголчууд адууг гаршуулсан нь үлгэр домог болон үтснийг бодвол хүний уудам орчлон дээр анх хүлэг морсон болсон бидний их өвгөд бисээ гэж бид бахарх нам. Өндөр ширээсийн гамбол зүтгэн мороо ургахаар тэгж байна. За энд бол халтар азар гоногдсон байна гамболдод. За ургалчлаа. За суух гэж амжихгүй байна. За ингээд халтар азаргыг баасан гэж байна. Бүлгэж байна. За халтар азар бас тийм аривтай сайн бүлгсэнгүү зүгээр барихтаа жаахан татгалан байж байгаа нам хорчихсан юм болоо да. Адуу чойндонгаа Монгол улсын хамгийн олон адуу тоолсон. Улсын аврал мөчсөн. За ингээд морь ургах тэмцээний хамгийн сүүлчийг Эрдэнэ самт. За Эрдэнэ самтын баатар сүрэн хүрэн азаргыг хөөж байна. За хүрэн азарга нэлээд амгалан шинжтэй байна. За дохилоо ургаллаа ханхаж ажир нь орчихсон байна. Энэ хэцүү анцхан ухраад мусалчихдаг аюул байдаг. За гэхдээ баатар сүрэн маань хашир адууч байхалаа. За хүрэн азарга магадгүй тавчлаа. За азарга уургааллаа багийн гишүүн уургыг хөлж явлаа.
Анги хураатар одоо ноцох болигуулах. Давагийн бишүү инкот хураатарыг болигуулахар мордлоо. Бүгдээрээ харъя. За түрүүчийн хоёр адарга маань тэгтлээ сайн болигаагүй. За инкот унцлаа. Хүрэн адарга болигхаа мэдээ. Монголчуудыг моргүйгээр төсөөлсөн аргагүй гэж гадаадын нэг эрдэмтэн хэлсэн гэдэг бас Оросын дуугаар төсөөлсөн аргагүй гэдгийг бид мэднэ. Адуу хэмээх албаусыг байгуулах зөрүүлсэн бол морь хэмээх нөхрийг монголчууд зөрүүлсэн болов. Монгол эр хүн хэмээх эр бэр эвор уян сэтгэл баатар зэрэг тэмцсэн хангаан шиг нөмөртэй хад шиг төсөлтэй дуу шигээ болж ухаантай тал шигээ уучин сэтгэлтэй гүдсгэн гүндүүгийн хүний тухай ойлголтыг төрүүлэх хүчит хоёр жигүүр нь хүлэг мөрөн бодсон байлаа. Уртын сайхан дуу үний батлаа болно. Уртын дууны зөвхөн нэрийг нь бодоод үзье. Адиасаар арх өвчийн унах, адаг нүдэн хээр, алтан говийн унах, баатар бээлийн унах, бяцхан хээр, баян алтан унах, богон хажуун, баруухан засгийн унах, бодолцол мөн хүрэн, ганган хажуун, жаахан шарав, дөмөн, дөрвөн настай хажуун, нарийн говийн зэр. Наран зууд хонгор, налгар хээр, начин халтар, нарийн сайхан хээр, ороо сайхан шарав, сэтрэх хажуун, сэргэлэн бор, сайвар халтар, сайхан зэр, сэргэлэн чихт, хэвхэт бурал, хонмол өнгөт бан, тоолсхийн өнөр, уртын сайхан хүрэн, үрээ сайвар зэр, тэмцгэр хурдан шарга, сэжиг торнон хээр, цагаан дэвт хажуун, шанхат бурал хээр, хонгор шаргамөр, хоёр бор, хурдан сайхан, хүдэр хүрэн, эрх хул, эрэмжийн хээр, янз бүрэн зоосоо шарга, жороо жаахан удаан, нэр нь хүртэд яруу найраад. Нэрэн адуу дуу хоёр Монгол хүний зүрхэнд оршдог болов. Уртын дуу хоёр зүг нэрлэхэд тэнх хагас хүлэг мөрөөр нэрлэгдэж аав ээж, алтан нутаг, амраг хань, алдаж онож гонхорч баярлсан жаргал зоосны төмөн өчиг мянган шижмийг учирлан хэлдэг болов. Монгол адуунд хайрцаг бүхнийг нэгтгэсэн Монгол адуу нийгэмлэг утасны дугаар 3286 9. За морь ургадахт өндөр ширээсийн гамбол төрүүл Эрдэнэ сумсын баатар төрөв дүнгийн алтан сүс нар удааглаа. За болигуусгад өндөр ширээсийн баасангийн төрүүл дүн сумын алтан сүс аман хөзүүлж Эрдэнэ сумсын инх бот харигдлаа. За ингээ манай тэмцээний дараагийн туг шүүрх тэмцээн эхэлж байна. За туг шүүрх гэдэг шагаа шүүрчсэн монголчууд өнөөдөр туг шүүрхүүл юм чинээ байгаа шүү хаа. За өнгөлж явна алтан сүх байна, шаргамөртэй, дараагийнх нь инх бот, шар хэрмөртэй сэрэтэр байна. За сэрэтэр бол өндөр ширээсийн тэмэрсэн. За ингээд шүүрх түгний хаяхан дэрлээ. Монголчууд олон зууны турш морин дэлгээр тоглож ирсэн. Тэр тоглоомынх нь нэг. Моринд эрэмгийн залуус маань тугаан шүүрцгээжээ. За энэ 5 туг шүүрч байгаа юм. За ингээ ер нь дуусч байх шиг байна тугаан шүүрээд. За ингээ туг шүүрх тэмцээ. Одоо амжилттай удаа гис талбай туг үлдсэн байна. Морин дэргийн дээдс маань эрдээр цагаасэлэн хүүхэд багчуудаа морин нууц сурахын хамт морины хар гүйдэл донд юм шүүрхэд сургаж байлаа. Морин дээрээс сум харбаад хэзээч бууж авч байсангүй. Морины хурдаар ирж шүүрэн авдаг байлаа. Энэ нь дайн тулаан ангөрөө юм бүхэнд хэрэгтэй байлаа. Тулааны талбар шаргацсан нөхөөч мөн ийм аргаар дайснаас будаан авч амийг нь авардаг байсан.
За туг шүүрэх тэмцээнд Дүн сумын алтан сүгтрүүл өндөр ширээс Эрдэнэ самтын туг шүүрэгчид оноо тэмцэж аман хөдөлсөн байна. За ингээ манай тэмцээний чонцох хамгийн сонирхолтой тэмцээн явж байна. За Мартин залуус маань чонцохоор явж байна. Эрдэнэ самтын баг чонцохоор явлаа. Цогцлоо онцлоо. За ингээ Эрдэнэ самтын багууд ямар ч байсан чоноо намжлаа. За дараагаар нь өндөр ширээсийн баг чоноо намнах учиртай. За өндөр ширээсийн баг чоноо хөөж байна. За дүнгийн баг чоныг төгсөөлгож байгаа юм байна. Алтан сүгний шаргамтай явж байна. За чоныг төгсөөд за онсонгүй. Ингээд Эрдэнэ өндөр ширээсийн хүн маань чоноо онсонгүй. За одоо хамгийн сүүл дүнгийн баг. За дүнгийн баг энэ хоёр Мартин залуус чоноо төгсөх гэж явна. За чонд их ойртож байна. За эхний тугнаас дараагийн туг хүртэл төгсөх ёстой. За ингээд төгссөн боловч онсонгүй. Эрингийн хүлгийн хордыг сорж чанамнах урлагч бидний аль алин жинхэнэ хүсэл яагаад үсэнгүй вэ? Үүний өвчлийг тайлахын тулд нэгэн үлгэр хөөрнө. Мэргэн саарл, хурдан саарл, бөөн саарл гэж 3 чон байлаа. Мэргэн саарл нэгэн өдөр хилжигнэ. Заасландаа мэргэн маргааш биднийг ардаг хүр нэрээ хөөнө гэж байна. Ам гарахч өнгөрөх шиг болтой. Гурвлаа өнөөчгөн тэр ардаг хүрнийг эдийн хэмээгээд дагуулад явж гин. Гэтэл нөгөө хоёр тархан гүн шунтсан тул маргааш нь гурвал намнуулсан гэдэг. Мартин залуус чон цах гэж байгааг мэдээд энэ хавийн хитэн бохоо арилаад өгснийг босоход тэдний дунд мэргэн саарлын удам байсан дамжиггүй. За ингээд чон цах тэмцээний дүн гарлаа. Эрдэнэ самт сумын залуус чоныг намуулсан учраас бус хоёр багаасан 10 оноогоор төрүүлчихлээ. Саяхан үйл ажиллагаа эхлээд байгаа энэ шигийн хөрөнгө оруулалттай Tosca International компани үйл хөдлөлтийнхаа үйл ажиллагаар мөчгөн таны тосны танд болно. Та сонирхороо танилцаарай. Удасны дугаар 32 35 57. Бэнга хараач бэнга. Хэн мэрэгэн болохыг үзэж та удахгүй харна. За хоёр тусам бодгон чагнасан чон чагнасан бостой харагдаж байна. За Мартин залуус маань морин дээрээс хүртэл боддог. За энд бол сууга гар дээрээсээ ичийн за сони тавих гэж байна. Надад Эрдэнэ самтын залуус ганцхан мэдаач. За Эрдэнэ самтын залуус ганцхан медаахта нэг ваага аван чон 3 туулагаар мэдаач. Ингээд эдний тул одоо болгон зурн одоо таардаагүй явдлууд тун сайхан байна. За өндөр ширээсийн Мартин залуус маань ганцхан медаахаар ямар нэгэн ан үтсэн болтой тун яруу уучаар одоо харцгаая. За Эрдэнэ самтын Мартин залуус ганцхан медаах гэж байна. За эхнийхээ сумыг тавьчихлаа. Энэ болгон зурм хүртэл агнцсан шиг харагдаж шүү. За гурав дахь байрал буюу гар дээрээсээ бодох юу байгаа. За ингээд юм байна.
өндөр ширээчийн анчид маань ганцхан сентэнтэй баавга нэгийг агнжээ. Чон 3-ыг агнсан байна. Үнэг 3-ыг харин зурм нэгийг агнсан байна. За ингээд өндөр ширээчийн анчид маань ганцгаа сайн мэдээч. За энэ дүн сумын мөртөн залуус ганцхан байх гэж. За ангаа ицсэн бол сая. За одоо хацай тэр цэц мэрэгэн байх нь. Ганцхан мэдээ ханчид маань 3 сум тавих хэрэгтэй. За эд маань эхнийхэн сумыг за тавих гэж байна. Таухан харлаа сая тэр болсныг. За ингээд байрал шилжлээ. Энэ бол 2 дахь сум. За үдсэн ангаа 3 суманд завагт номлох учиртай. Чон номсон байна. Үнэгч байх шиг. Ингээ чи орлого юу? Ард дээр. За дүн сумын мөртөн залуус маань ганцхан мэдээ сентэнтэй их амжилттай оролцлоо. За энэ дууд 1 баавга агнаж, 3 чон агнаж, 2 үнэг агнсан. За 3 туулаа агнсан байна. Үйлдвэрлэл худалдаа үйлчилгээний ажны компани Нос нодор арьс шир боловсруулна. Алс олборлон таны найдвартай түнш этгэлтэй хурцлогч байж чадна. Улсны дугаар 3133-70 ажна компани. Монгол хүн морин дээр дуу сайх ууртай явдаг. Тэгээд эмээлийн дуу гэж Монгол ардын уртын дуу морин дэл дээр үүссэн дуутай. Ийм учраас манай мөртөн залуус морин дээр дуулж, морион магтаж, сайн хүлгэн ерөөж ингэж заншсан ийм усаа. Тэгээ одоо манай мөртөн залуус алтан жилийн багт оролцож байгаа дүн сумын багаас алтан гэрэл маань морион мэдээж нэг сайхан дуу өргөн барих гэж байгаа юм аа. Хүрнэ матлар хара урдэр сэргэх юмнахо ой хандурсан гойг чамайга өчөртэй гисэр мишэх юмнахо. За одоо энэ ээлжинд өндөр ширээт сумын мөртөн залуус маань хүлэг саймраа магтан дуулж ерөөхөөр хүрэлцэн ирээд байна. Хавруу мөнгөн хацаарын толгой унтан таруу за том жижиг дашуурын бүрийг унтан таруу за цааны ясан шартай зантан матан бүрэгт жижиг мөнгөн дөрөө жижиг монгол хийртэй жонн хохонгор маар минэхо жолона тамара тэнгүүдиндэхо. Хүлэг мөрөө магтан дуулахгүй хэм байх үү? Сантайхан ч энэ дууны төрөлгөөс дутахгүй гэж хүрэлцэн ирээд байгаамаа.
허르흥 보러덕 머러러 흔대가 Эйнхүү гурван сумын марчин залуусан хөлөг мөлийн марчин дуусгаж юм аа. За дүн гарахад өндөр ширээсийн адуучин Товоодорчид 22 оноо, Эрдэнэ самтын адуучин Батуулдад 20 оноо, Дүн сумын адуучин Алтан гэрэл 20 оноо тус өгсөн байна. Саяхан үйл ажиллагаа эхлээд байгаа NPG-ийн хөрөнгө оруулалттай Tosaka International компани үйлдвэр худалдааныхаа үйл ажиллагаар мөдхөн таны дотны танил болох болно. Та сонирхороо танилцаарай. Чондонгон атуг ажиллаж байхад бүгээн зүс болдуу нь нүдэн бүлээн сэтгэл дулаан санагдаж байлаа. Ер нь Монгол адууны зүс их сонин хажуун хонгор, шарга, хээр, ерөө, загал, жороо хул, ухаа зэрэг, унган хавцар гээд нэрлэхэд шар гэж өнгө байхаас шарга гэж өнгө үгүй. Бор хэмээх өнгө байхаас харин хээр гэж өнгө үгүй. Хонгор гэж өнгө байдаггүй, бор шар өнгө байдаг, хажуун гэж зүс байхаас биш өнгө гэж байхгүй. Монголчууд адуун сүргээ хайрлаж хөөрдөхдөө өнгийн хүү зүс болгон нэрийдсэн болов уу гэж бодогдмоор. Хээр мөр гэхэд л бор хээр, хар хээр, шар хээр, удаан хээр, бэлэгт хээр, халдвар хээр гэгчлэн олон янз байдаг. Нэгэн судлаачийн үгснээр бол монголчууд адууны үндэстэн 30 гаруй зүс хэлдэг гинэ. Тэдгээрийг хар халдвар, хөгсаарал, удаан шарга, зинхэр бор, цагаан халуун, хар загал, ухаа хонгор гэгчлэн нарийчлан ялгаж зүсгээр 500 хүргэдэг ажээ. Хурдан халуун, үйлэн бор, босоо дэлхээр, бөөн сүүлхээр, жороо цагаан, ороо цоохор хэмээн чанар шинжээр нь бэлэгдэн эргэл 1000 хол гарах үзээ. 5 гушуу малын дундаас адуу шиг юм олон зүстэй нэртэй мал үгүй билээ. Монгол хүн гэдэг аргагүй л адуу шүтэж хүлэг дээдэлж ирсэн ард түмэн. Баруун бүхний аманд Монгол улсын авраг малчин Монголын хамгийн олон адуу тоодуулсан Чондонгон адууны бичээ тэр олон адууны алтан мөрөнд хангарсан энэх уудан тал байж Түвэмгийн Эрдэнэ самт Дүн өндөр ширээ сумын марчин залуусын уралдаан тэмцээн өндөрлөж байгаа юм аа. За тэмцээний дүнг танилцуулахын өмнө манай нэвтрүүлгийг Алтан жолоо нэвтрүүлгийн анхны дугаарыг ивент итгэсэн Монгол адуу нийгэмлэг Ажин компани эндхийн хөрөнгө оруулалттай Tosaka компани хамт олонд үзэгч та бүхний өмнөөс халуун талархал илэрхийлье гэж бодож байна. Мөртөн ардын үйлсэн дэлгэрч адууны тоосон та бүхний ад хямар үеийн үед дэлгэрч байгаа. Та бүхний хүсэн хүлээсэн цаг мөч тулж ирлээ.
одоо шүүгчдийн энэ талбарт урьж байна. За манай шүүгчид наашаа яваарай. Мартин залуус маань шинэ илүү аваад самбар гаргаж. Шинэ чатлан шинэ илүү аяас үлгэн үзүүлснийг манай эрхэм шүүгчид дүгэн цэгнэж эцсийн дун гаргасныг одоо бүхэнд мэдээлэхэд таатай байна. За Төв аймгийн Эрдэнэ самт өндөр ширээс Лүн сумын залуучууд оролцсон алтан жолоо залуучуудын авахал самбаг сорьсон тэмцээний дүнг эрхэм үзэгчид та бүхэнд танилцуулъя. Энэ шүүгчийн онооны нийлбэр дүнгээр 1-р байрыг Эрдэнэ самт сум 157 оноогоор, 2-р байрыг өндөр ширээс сум 147 оноогоор, 3-р байрыг Лүн сум 144 оноогоор тус эзэлсэн байна. Нар алтан тоос усгаж ах төлгийн нуруун дээр нэгэн өдөр цэнгисний бай шагналах баяр гүмч төхөж ирлээ. Энэ шагналыг Монгол телевизийн уран бүтээлийн соёл эрдэнэ нэгдлийн шагналыг зохиолч Далхаагийн нуруу гардуулах гэж байгаа юм аа. Орчин залуучуудын алтан жолоо уралдаанд анхны нэвтрүүлэгт нарийн кемер хүлгийн шандас сорж амжилттай оролцсон та бүхэнд баярлалаа. Үйлстэй дэлгэх болтугай Монгол телевизийн захиалаа. За, абхийн мөчийн дэлгэх яваг адуучин олон болгоо гэж энэ бэлгийн. Алтан жолооны хөдөлгөөс манай аваагийн баяртай байна. Улаанбаатар хевс компанийн Монгол хүний нарийн наривчээр 100% ноосоор нэгсэн алтан булаг хевс хамгийн чанартай, хамгийн зөөлхөн, хамгийн дулаахан. Одны дугаар 34 33 13 34 25 56. Манай урагтаас нэвтрүүлгийн 2 дугаар болсон өндөр ширээслэлтэй зоогийн ширээ өндөртэй урдан морь олонтой Монголд адуу олонтой хүнтэй энэ нутгийнханд 2 дугаар варын шагнал гардуулах болсон загшаандаа би баярлаж байна. За, адуучин олон болтугай. Ажил үйлдэл амжилттай баа. Манай компани нэгсэн алтай хэлсэн хамгийн нягт, хамгийн тусаан, хамгийн чанартай. Улаанбаатар хевс компани утасны дугаар 34 33 13 34 25 56. Улаанбаатар хевс компанийн онон хэлсэн хамгийн чанартай, хамгийн өнгөлөг, уран сайхан хээцээ, уян надархай чанартай. Улаанбаатар хевс компани утасны дугаар 34 33 13 34 25 56. Тастэй тууранд Монголын хамгийн олон адуутай Чондон гон хагас түмэн сүргийн алтан дур хөрсөн парагудурмаа алханы авсан багтай юм
Энэ сайхан нааданд орсон залуучууд бач та өгдийн бэлдагшин донгодог велиг аюун өнгөдөг сүргөсөн дэлгэр сүлтимэр нодор сүү цагаа эдэн дэлгэр сүргэм олон өсөж сүүдэр нас нь өндөр болж явахын өлдий сайхан өрөөдийг өргөн дэвшүүлэн та нартай барья. Заах чөндөнгөө. Бодог шиг өндөрч байгаа болов. Таван хөшөөмалтай, дөрвөн цагийн үлрэлтэй, гурван эрдний шүтэнтэй, арга бэлгийн хоёр ухаантай, ганцхан Монгол эх оронтой. Хотод түмэн эрдэнэ түлэг уртын дуу хоёр цогоо хорвоогийн гэлбэн дээр мянган ондоо жарахын ховтой уутам газар хүнсэн голд дураар сэлгүүцэх нь хөдөө хээрийн тэнгэл хүлэг мөрний яралсан ирхэн эр хүний батлаа. Дээр бүхий хормос тэнгэрээс хүлэг мөрний заяатаа төрсөн доор бүхий газарлуудаас эдсэн жарахын ерөөлтөө төрсөн хөх Монголын ус талын мөртөн баатрууд минь хөдөө талын эзэн аавын тэнхэл өвгүүд минь 8 алтын уургаа тунгаж наргаан тайхан явтугай 60 алтын дэлэнд унгаа чагталж жаргал тайхан суутугай